Сайн бацхан өрхмөнд үзэгчтэй. Цахим Эмч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн дугаар дээр хүйтэн сэрүүний удирдалд нэг өвдөлт нэмэгддэг нэгэн эмгийг болоод сонгон авсан байгаа. За энэ бол гүйлсэн булчирхайн үрэвсэл эмэг. За олон нийт ард иргэдийн дунд бол хоолойны мах гэж ярьдаг. За хоолойны ангийн гэж ярьдаг. Тэгэхээр энэ өвчин маань ямар үүсгэгчтэй байдгийг үүсгэгчийн төрлөөсөө хамаарат өвчлөлийн эмчилгээний зарчмууд нь ямар байдаг талаар бол өнөөдрийн дугаар дээр бэлтгэн өргөж байна. За тэгэхээр бол үүсгэгч нь бол вирусын болон нянгийн гаралтай үүсгэгчээр бол үүсдэг. Тэгэхээр энэ эмгийн үед бол эмчилгээний зарчим үүсгэгчээс хамаарат алийг сонгох нь бол үр дүнтэй байдаг талаар бол бас нэвтрүүлэгтээр мэдээлэл хүргэж байгаа. За үүнээс хамаарат эмчилгээг буруу сонгон хийх, эмчийн заавар зөвлөгөөгүйгээр дуран мэдээ эмчилгээ хийх, эмчийнхээ бич өгсөн эмчилгээг гүйцэд хийхгүй байхаас хамаарат ямар хүндрэлүүд үүсдэг талаар бол эрүүл мэндийн нэвтрүүлэг дээр мэдээлэл бэлтгэн өргөж байна. За үүний дараагаар бол өвчнөөсөө урьдчилан сэргийлэхийн тулд бол ямар бэлтгэмж хэрэглэх нь үр дүнтэй байдаг талаар та бүхэндээ эрүүл мэндийн нэвтрүүлгийг бэлтгэн өргөж байна. Ингээд Цахим Эмч нэвтрүүлгээ хүлээн авч үзсэн үү? Цахим Эмч зүгээр хэлж байна. За энэ хэсэгтээ та бүхэндээ хоолойны гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгийн талаар товч мэдээллийг бас хүргэхээр бэлдсэн байна. За тэгэхээр бол ард иргэд маань бол гүйлсэн булчирхайн үрэвслийг хоолойны мах гэж ярьдаг, хоолойны ангийн гэж бас ярьдаг. За тэгэхээр энэ бол бидний хоолойнд байж байгаа гүйлсэн булчирхайн үрэвсхийг бол ингэж нэрлэж яддаг байна. За тэгэхээр гүйлсэн булчирхайн үрэвсэл маань бол бид нэр хамгийн сайн мэдгээр бол ийм за энэ хоёр хажуудалд нь гүйлсэн булчирхайн харагдчихээн. Тэгэхээр энэ цагаарж байгаа эсгүүд нь бол идээлсэн байгааг бол харуулж байгаа гэсэн. Тэгэхээр гүйлсэн булчирхайн бол дотроо бол улаарлалт болон идээд гэсэн юм хэлбэрүүдээр бол илэрч яадаг. Тэгэхээр энэ болгон дээр нь үүсгэгч нь бол тусдаа гэсэн. За тэгэхээр яг энэ дээр бол энэ цагаараад идээлсэн байгаа энэ хэсгийг бол идээд хэлбэр гэж хэлж болно. За дараагийн нэг хувьд нь бол энд бол улаарлалт хэлбэр байж байгаа. За тэгэхээр улаарлалт хэлбэрийн хувьд бол түрүүнийхээ харах юм бол идээ байхгүй байгаа мөртлөө улаацсан үрвсэлсэн байгаад байгаа гэсэн. Тэгэхээр энэ улаарлалт болон идээд хэлбэрийн хоёрын хооронд цаана үүсгэгчийн ялгаа байна. Тэгэхээр улаарлалт хэлбэрт нь бол ямар үүсгэгч байдаг вэ гэхээр вирусын гаралтай явж байдаг. За тэгэхээр бол вирусын гаралтай явж байгаа хэрвээ энэ улаарлалт эмгийн үед бол антибиотик хэрэглэхийн хувьд бол ямар ч үр дүн байхгүй гэсэн. Антибиотик нь ямар үед үр дүнгөө өгч яадаг вэ гэхээр идээд хэлбэр буюу энэ бактериар үүсгэгдсэн энэ үед бол идээд хэлбэрийн үед бол антибиотик бол үр дүнгөө өгч яадаг байна. За тэгэхээр яг сая хэлж байна. За үүсгэгч бол нэг нь саяны дээр бол бактерийн гаралтай байх нь нөгөөх нь вирусын гаралтайгаар хоёр төрлийн үүсгэгчээр хамаарат улаарлалт болон идээд хэлбэрүүд гэж бол үүсч яддаг байна. Энэ болгонд нь эмчилгээний зарчим нь бол өөр болж явж байдаг гэсэн үг. За тэгэхээр энэ дээр бас яг харуулсан байна. Баруун талынх нь бол улаарлалт хэлбэр нь байна. За зүүн талд нь бол идээд хэлбэр байна гэсэн үг. Тэгэхээр бол хүмүүс маань ер нь хоолой өвдлөөгээд дор мэдэн шууд эмчилгээ хийх нь бол зохисгүй байхыг бол энэ дээрээс та бүхэн маань харж байгаа. За тэгэхээр бол гүйлсэн булчирхай бол мэдээж амны хүндэд хоолой нисэгт бол оршиж байгаа. За тэгэхээр энэ үүсгэгчүүд нь хаана ч өрөвсүүлж байгаагаас хамаарат олон төрлийн үрэвсэл эмгүүдийг үүсгэж идэг. Тэгэхээр би энэ дээр та бүхэнд бас мэдээлэл хүргэж энэ дээр үзүүлье. За тэгэхээр бол бид нэр вирусын гаралтай гэдэг маань болохоор аденовирус, риновирус, за бидний хамрын шуухны хүртэл үүсгэж идэг энэ вирусууд маань болохоор бидний гүйлсэн булчирхайг хүртэл өрөвсүүлж идэг байна гэсэн. За тэгэхээр энэ дээр бидний гүйлсэн булчирхай байлаа гэж байна. Энэ дээр бидний саяны хэлж байгаа риновирус, аденовирусууд маань гүйлсэн булчирхайн хэсэг газраа очиод үрэвсэл эмгэг үүсгэх юм бол энэ хэсгээр бол улаарлалт эмгийг энэ дээр жишээлбэл үүсгэж яадаг байна. За цаашлаад за энэ улаанаар бол бактери буюу стафилококк, стрептококк гэдэг бактериуд бол ихэвчлэн гүйлсэн булчирхайн үрэвслийг бол үүсгэж яадаг. За бидний амны хүндийн хэсэгт бол ер нь бол бактерийн агуулмж бол тодорхой хэмжээний байж яадаг, тодорхой хэмжээний нянгийн орчин байж яадаг гэсэн. Тэгэхээр энэ орчин хэсэг дээр нянг болон вирус орж ирэхдээ нэлээд олон замуудыг туулж тоо хэмжээний хувьд цөөрж орж иж яадаг. Тэгэхээр энэний хамгийн ихний барьер буюу хориг хэсэг бол бидний хамрын саст байдаг, хамрын үүдвч хэсэгтэй байдаг. Хамрын энэ үс хэсэг бол бидний тоосонцор болоод нэм бактерийг бол эхэндээ шүүж яадаг, эхний үүргийг бол гүйцэтгэж яадаг. За дараа нь бол хамрын хөндөгөр орж ирлээ. За дахиад энэ састууд хэсгээр бол тодорхой хэмжээний шүүгдэж яадаг. Ингэж явсаар байгаад энд бол тодорхой хэмжээний бактери, вирусууд маань очиод хэсэг газрын дархлаа тогтолцоо муутсан хэсэг газрын үрэвсэлт үүсэх суур нөхцөл үүссэн үед бол энэ дээр үрэвсэл явагдаж эхэлнэ гэсэн. За тэгэхээр энэ дээр бол нөлөөлдөг эдэг хүчин зүйлсүүд бол байдаг. За энийг хамгийн энгийн нь бол
бид нэр хамраараа жишээл амьсгал авахд яадаг вөхөр хүүтэй агаараар амьсгалъя гэж үү. Гадаа гарлаа, хүүтэй агаараар амьсгаллаа. Энэ үед бол бид нэр хамраараа яг амьсгалж байгаа үед бол хамрын саяны хэлсэн үд нисвч үдвч хэсгээр байж байдаг. За хамрын үс байна. За ингээд састуудаар бол агаар маань бол тодорхой хэмжээний одоо бүлээсэж цаашаа чиглэгдчихэж энэ хэсгүүд рүү агаар дамжиж яадаг гэсэн. За тэгэхээр бид нэр амаараа хэд их амьсгаа авах, унтчихтаа амаараа унтдаг. За дээрэс нь орчны буюу агаарын чигшил их муудсан үед бол энэ хэсгээр хэсэг газрын дархлаа одоо өрнөл маань одоо муудж идэг гэсэн. Дархлаа тогтолцоо муудаад өгчдөг. Тэгэхээр энэ хэсэг газрын дархлаа тогтолцоо муудаад өгөхөөр нөгөө орж иж байгаа вирус, бактериуд маань өсөж үржих таатай нөхцөл нь энэ дээр ингэж олноороо өсөж үржинэ гэсэн. За ингээд хэсэг газрын дархлаа тогтолцооны одоо хэсэг газрын дархлаа тогтолцоо унсан нөгөө талаас нь амьсгалын замаар орж иж байгаа нэм вирусын тоо хэмжээ ихсэнтэй холбоотойгоор яг энэ гүйцэн булчирхайд бол уган одоо дархлааны хариу урвалыг өргөмжөөдөг, барьерийн гүйцэтгэжээдэг маш олон тоолны урвалууд өргөмжөөдөг. Тэгэхээр нэг үгээр бол энд одоо гадны дайсанд ялаг түлээснээрээ одоо энэ хэсэг үрэвсэлд явж байна гэдээ энгийнээр ойлгочих болно гэсэн. За тэгэхээр энэ хэсэг дээр үрэвсэл явагдчихыг бол бид нар гүйсэн булчирхайн үрэвсэл буюу хоолойны ангийн хоолойны одоо мах эдэлтэй үрэвсэлтэй гэж ярьж байдаг байна. За тэгэхээр бол гүйсэн булчирхайн үрэвсэл энэ хэсэг дээр явагдаж болно. За цаашлаад энэ үүсгэгч одоо бактери байлаа гэхэд стафилококк, стрептококк гэдэг нян одоо за вирус байлаа гэхэд аденовирус гэдэг энэ үүсгэгчүүд маань цаашлаад магадгүй залгуур хоолой дээр үүсгэж одоо үрэвсэл үүсгэж болно. Үүнийг бол одоо фарингит гэж нэрлэж яадаг. За тэгэхээр бол хаана очиж үрэвсэл үүсэж байгаагаас хамаарат нэршлүүд нөөр болоод тодорхой хэмжээний шинж тэмдгүүд бас өөр болоод явж яадаг. За өвлийн удирдал бол бага насны хүүхдүүд бол ихэвчлэн маш хурц байдлаар илэрж яадаг нэг эмгэг байдаг. Энэ бол одоо ларингит гэж бид нэр ярьж байдаг. За тэгэхээр амьсгалын ларингит бол одоо түнх хэсгээр бол магадгүй энэ үрэвслүүд нь очоод үүсгэгчүүд нь очоод түнх хэсгээрээ үрвсүүлчээ тэн дээрээ бол сас эсгүүд нь хөөж хавгнаад амьсгал одоо бачуух шинжээр амьсгал хятнах шинжээр илэрж яадаг энэ эмгэг бол ларингит гэж яддаг. Тэгэхээр ларингитийг үүсгээд байгаа одоо үүсгэгч нь мөн л адилхан энэ гүйсэн булчирхайг үрвслийг үүсгээд байгаа нөгөө стафилококк, стрептококк, вирусаар бол рино, аденовирус гэдэг энэ зүйлүүд маань хавцарсан байдлаар бол явж яадаг бахны. За магадгүй цаашлаад энэ нь өөрөө цагаан мөнгөрсөн хоолой дээр үрвсэл үүсгэх юм бол трахеит буюу одоо хоолой сөнгдөх одоо энэ шинжээр бол ирж яадаг өвчнүүд бол явж яадаг бахна. За одоо өвлийн улиралд бол бидний амьсгалын одоо эргэтэн тогтолцоо бол маш их хүн зочролд орж яадаг. Энэ бол бидний агаарын бохирдлоос орж иж байгаа одоо маш жижиг одоо нарийн ширлэг тоосонцор буюу PM2.5 гэдэг тоосонцороор бидний энэ амьсгалын зам эхнээсээ эхлээд төгсгөл хүртлөө бохирдсон байж байгаа гэсэн. Тэгэхээр энэ үеүүдэд бол хэсэг газрын дархлаа тогтолцоо маш их муудаж эхэлж яадаг. Тэгэхээр энэ үрэвслийг үүсгэж байгаа энэ нэм бактериуд маань цаашлаад явсаар уушгин дээр ирэхээр энэ нь болохоор уушгины хатгалгаа гэдэг одоо үрэвслүүдийг бол үүсгээд ингэ явж яадаг. За жишээлбэл уушгины дээд элбэнг хамарсан байж болно. За доод элбэнгнуудаа хамарсан юм байж болно. Тэгэхээр бол үүсгэгч бол одоо нянгийн гаралтай стафилококк, стрептококк гэж ихэвчлэн үүсгэж яадаг бактериуд байж яадаг байна. Вирусын гаралтай гарна болохоор адено болон рино гэж вирус байж яадаг байна. Тэгэхээр хамгийн гол нь бол бид нэр дархлаа тогтолцоогоо сайн байлгаж чадсанаар бол хэсэг газрын бидний хариу урвал бол сайн өрнө чадах нь. Тэгэхээр хэсэг газрын хариу урвал бол саяны бид нар хэлжсэн амьдралын маягууд байна. За дээрэс нь энэ агаарын бохирдолтой холбоотойгоор хэсэг газрын дархлаа тогтолцоо муудлаа. Тэгээд хаана очиж нөгөө үүсгэгчүүд маань үрэвсэл хамарж байгаагаас болоод бидний хэсэг газруудын үрэвсэл тэмггүүд бол үүсч яадаг байна. За тэгэхээр бол өнөөдөр та бүхэндээ тайлбарлаж хэлж байгаа бол яг энэ гүйсэн булчирхай дээр үүсэж байгаа хамгийн ихний чухал одоо дархлын тогтолцоо үүсгэж яадаг энэ булчирхайг хэд их үрэвсгөөд ирэхээр одоо гүйсэн булчирхай үрэвслийг үүсгэж яадаг байна гэсэн. За тэгэхээр энэ үрэвслийг бид нэр буруу эмчлэх, дур мэдэн одоо антибиотик эмчилгээ хийх, за эмчилгээгээ дутуу хийх энээс хамаарат одоо энэ стафилококк, стрептококк гэдэг нянгийн одоо хоруу чанар нь цусаар дамжиж ирэхээр хэсэг газруудыг бол сонгомлоор одоо хордуулж идэв. Энэ нь юу гэдэг вэ гэхээр бид нар нөө хоолойных нь ангийн зүрхэндээ орчлоо гэж ярьдаг. Хоолойны ангийн үе мөчөндөө орчлоо гэж ярьдаг. Тэгэхээр энэ бол тэр нянгийн хоруу чанар буюу хорн сонгомлоор очиж одоо зүрхний одоо хавхлын зөөлөн эдийг, за үе мөчний зөөлөн эдүүдийг очиж гэмтээснээр архаг ийм өвчлөлтөд бол хүрэж яадаг байна. Тэгэхээр бол энэ өвчлөлт хүрэхгүй тулд бол бид нэр эмчилгээгээ маш зөв хийх ёстой. За тэгэхээр
буруу хийснээс бол бас хэсэг газрын буглаа гэж айхтар аюултай одоо ийм хүндрэлтэй эмгэгүүд бол хүрж яадаг байна. Тэгэхээр бол ямар хүндрэлт хүрэж яадаг талаар бид нар бас сурвалжлага мэдээлэл бэлтгэсэн байгаа. Ингээд сурвалжлага мэдээллийг өглөө авч ирсэн нь. Нэвтрүүлэг маань улсын 1-р төв эмнэлгийн чих хамруулын тасаг дээрээс үргэлжлэн өрчөн. За энэ хэсгтэрээ бол гүйлсэн булчирхайн үрэвслийн хүндрэл маань одоо бас хэсэг газрын буглаанд бол хүрэгдэг талаар бол та бүхэндээ мэдээлэл өргөж байгаа. Тэгэхээр бол бас нэг энэ тасагт маань одоо хөвчлэн эмчлүүлж байгаа хүнтэй ярилцахаар ирсэн байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр таны хувьд ер нь одоо энэ буглаа маань ер нь ямар явцтайгаар хүндэрч вэ? Та ер нь юунаас болоод ингээд буглаа болоод хүрээд ирв? Энэ би нэг цайны газар хоолнд орсон юм. Тэгээ хоолнд ороод нэг хачиртай хуушур идээд тэгэл тэр ороо нөгөө хоолоо маань юм залгиж болохгүй шүнжээ халуураад тэгээ маргааш нь яг нөгөө хоолойны нөгөө юу гэж бодохгүй юу? Нөгөө хаяаныг тэгдэг шүү дээ. Тэгээд би нөгөө им авч угаад аптекээс дураараад им аваад угаадсан. Тэгээд 1 хоноод 2 хоноод 3 хоног тэр нь төргөн төсөлд үзүүлсэн. Тэгсэн чинь нөгөө төргөн төсөлжийн маань эмч болохоор юу яаж ийна наач болохдор ингээ ийшээгээ томроод ингээд бүр чихрүүгээ ингээд айгүй том болсон. Тэгээ чихрүүгээ айгүй том болсон чинь нөгөө эмч маань та маргааш өрхийнхээ эмтэгт үзүүлээ. Наад танд одоо тариа хийгээд өгөөч гэсэн чинь танд тариа хийх шаардлагагүй. Та зөндөө их өвчин дамтаа юм байна. Наатаха өө. Тэгээ таны булчирхай жоох зүтсэн юм шиг байна гэчихлээ. Тэгээ явсан байхгүй. Тэгээд маргааш нь юундаа үзүүлсэн чинь та ерөөсөө юу руу яв. Та нэг бол дүүргийнхаа нөгөө чих хамраалаар яв, нэг бол эмж яв гэсэн. Тэгээд эмж дээр очиж үзүүлсэн чинь эмжийнхэн чи үзчихээ төв дээр очиж хагланаа таны наашид очиж буулчих гэсэн. Тэгээд төв дээр очиж хаглаанд очиж хаглуулахаа очиж чинь нөгөөд үлж үзчихэд өө таны наа чи ерөөсөө манайх болохгүй. Та маш хурдан нэгдүгээр эмч рүү явна шүү та гээд алтан турш эмч дээр очигээд та ерөөсөө очир маачир хүлээхгүй орно. Таны наа чи маш хүндэрсэн. Одоо нэг л хоног юм бол та өвхнө. Ээжээ 5 хоногийн дотор ийм эрчимтэй явж байгаа. Ерөөсөө 5 хоногийн дотор шүү дээ. 5 хоногийн дотор дээрээс 3 хоногт л дээрээс баш хүндрээд энэ чинь ийм том ийм амар болцсон юм амар болж байгаа. Тэгээд ирээд алтан туш эмч рүү орсон. Алтан туш эмч маань хөрх юм аашид дугааргүй усууд ч гэсэн аягүй ойлгож илээ. Их чи би юу ярьж чадахгүй чичирсэн орсон. Тэгээ нөгөө үүдэн зогсож байгаа хүмүүсээ намайг одоо ингэж ороорой гэсэн шүү гэд гисэн чи үзээд тэгээ оруулаад тэгээ маш хурд хугацаанд зураг муур гэсэн чи тийм ээ аваад хэвээр аягүй төргөө хугацаанд шинжилгээ мэдлэгийг ингээд өгөөл зүгээрээс өдөөс хойш бараг би 3 цагт ирсэн шүү дээ энд. Тэгэхэд тэр хооронд ч ерөөсө 5 цаг болохоор бүх юм ийгээс гэлзуулаад тэгээд ерөөсө тэгээд энд хөвтөл тэгээд шүн орой хагалгаад ороод тэгээ одоо миний биеийн байдал айгүй сайхан сайжирсан ингээс учраас. Тэгээ нэгдүгээр эмнэлгийн хамт бол айгүй мондог гэсэн маш шуурхай юм байлээ. Айгүй сайхан юм байлээ. Энэ хамт олноор баярламаар айгүй сайхан үйлчилж гин. Айгүй сайхан арга хэмжээ авч гин. Хэрвээ одоо би надад одоо ингэж арга хэмжээ авах гэсэн одоо амьд байх мэдэхгүй. Тийм аюултай юм байлээ. Тэгээ ер нь хэлж яхад бол энэ одоо энэ ариун цэврээс болсон юм уу гэж би бодож байна. Тэр хоол идсэн газар тэр одоо манай би нэг хүүгийнхээ хүүхдийг аваад явжсэн сургуулиас. Тэгээ би тэнд очиж хоёулаа идээд хуушир идээд хачиртай хуушир авч идсэн. Тэгээд хачиртай хуушир авч идээд тэр ч бас нэг ресторан байсан шүү. Тэгээд тэндээс хачиртай хуушир хоёулаа авч идээд тэгээд тэр битээ тэр нэг жоохон салаад идээд би нэг их салаатыг идээд тэгээд хоёулаа тэр шөнө хоёулаа хадварч авсан. Маргааш нэг манай хүүхдээ нэг хоолойны 9 шидийн юм уугаад тэр гай болцсон. Би бол тэр чигээрээ дөрөөсөө халуураад явсан. Тэгэхээр та яг ингээ халуураад одоо энэ 1-р эмнэлгийн чих хамруулын тасагт ирээд одоо буглаагаа нээлэх хүртэл одоо эмийн сангаар яаж үйлчлүүлвэ? Ямар юм аваад яв? Дур мэдээ аваадснаа эмийн сан чид нар ямар байдлаар эм зөвлөж явах юм? Эмийн сан ч бол ерөнхийдөө хоолой өрөвсөд ингээ юм залгиж чадахгүй байна гэхээр энэ юм сайн тэр юм сайн л гэдэг өгөх юм байлээ. Тэгээд нөгөөдөл нь сүүл дээрээс энэ өвчин намдах юм ямар ч үйлчлэхгүй. Тэрс юу ч хөвчлөхгүй дээрээс амар юм болоод дээрээс унтуулахгүй дээрээс тэгээд тест зүгээр юу л болоод байгаа мэдэхгүй шүү дээ. Дээрээс эрчимтэй халуур зөксөө зайгүй халуураа даарад. Та тэгэхээр одоо яг эмийн сангаас эм аваад одоо ингэ явж байгаа хэрэг яг энэ эмнэлэгт ирээд одоо буглаагаа нээлэх хүртэл одоо энэ хүндрэл хүртэл ер нь өөрөө ямар эмчилгээ хийчих вэ?
Би бол эмийн аптекээс им аваад нөгөө хоол руугаа цацдаг гэсэн шүү дээ. Манайхан ч одоо цацаа зөвөрөлтэй цацсан. Тэгээ зүгээр болохгүй. Тэгээд нөгөө эмнэлгийн цэгэр спирт шүү дээ. Тэрийгээр ингэж би компресс тавьсан. Компресс тавьсан чинь бүр тархи руугаа атгаж өвдөөд бүр өстой айгуу сонин бөөлж цутгаад тэгээд нөгөөдхийгээс шууд авч хаяад. Тэгээ ер нь маш их хэмжээний им ус уучраас ерөөс маш хордгон дараад бөөлжсөн. Тэгээд ерөөсөө тэр чинь тэгж хамаагүй тэгж им уухна гэдэг л. Тэгээд өвчин нөгөө ихтэй дахаар нөгөө өвчин намдаа тийм хоёр давхарлж уугаад байгаа юм чи би чи. Хоёр давхарлж уугаа. Тэгээ халуунаа дарахын тулд халууны им уугаад халуун буухгүй. Тэгээ жоох хэсэг ингэж нэг хөлс гоожол ингэж жоох ингэж тэгээд буцаад ирсэн. Ерөөсөө 5 хоногод ирсэн маш амар их өвдөж байсан би. Тэгэхээр бол та бас өөрөө нэгт бол эмийн сангаас очоод эмийн санчийн зөвснөр им автсан байна. Хоёрт бол өөрөө бас өөрөөр эмчилгээ бас нэлээ хийцэн байна шүү дээ. Тий. Одоо дураараа эмчилгээ хийж болохгүй байлээ. Эмийн аптекийн им одоо амар олон зүр замбраа томгүй им даваад ирсэн. Тийм болохоор ерөөс одоо эмийн аптекаас дураараа им авч болохгүй байлээ. Өөрөө эмчилгээ хийж болохгүй байлээ. Өөрөө эмчилгээ хийгээд наанаас нь цацч мацаад ингээд нөгөө буглаа гэдэг тийм амар юм үүсгэсэн юм шиг байна лээ. Одоо тэгж бодож байгаа би тий. Тэгэхээр та бас яг өөрөө бас ингээд одоо нэлээд хүндрэл байдлаар өөрийнхөө бие дээр бас мэдрэлээ шүү дээ. Тэгэхээр бол бас хүмүүс энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстээ одоо эмийн одоо зохистой хэрэглээ талаар бас юу гэж хэлмээр байна? Би бол ерөөсөө эмийн цогт эмчид хандах хэрэгтэй гэдгийг хэлмээр байна. Ерөөсөө одоо хоолоо малаа тийм бол хоолоо чихэр малаа дээр очдог. Зүрх үдсэн ямар эргэтэн өвдөж чинь тэр дагуул одоо эмчид хандах хэрэгтэй. Тэгэд эмчийн хэлсэн тэр бишиж өгсөн эм тангад уухгүй бол дураараа яасан ч болохгүй мэлээ. Энэ бол өстой ийм хүндрэлд хөргөж байгаа байхгүй. Би бол идэг чинь гэж бодоод тий нөгөө эм уугаа зүгээр болчихно гэж бодоод яасан. Эм уугаа зүгээр болохгүй юм чи бүр улам аймаар болоо тий. Тэгэд ийм аймар юм байлээ. Тэгээд одоо эмийг бол тэг дураараа аптекийн хүний хэлснээр ууж болохгүй мэн гэдгийг л одоо би айгүй сайн мэдж авлаа. За ямар ч сан тэгээд аюул бол холоор өнгөрсөн байна. За хурдан эдгээрээ. За баярлалаа. Харин тий өчигдөр одоо ингэж орсондоо маш их баяртай байна. Одоо миний бие байдал айгүй сайхан байна. Би бол юм ярьж чадахгүй, олигтойч алхаж гიშгэж чадахгүй аюул хүнд ирсэн. Тэгээ энэ хамт одоо яста маш шурдан шуурхаа одоо ийм хүнд болсон хүнийг айгүй сайхан хүлээж авдаг юм байлээ. Ер нь эмдэг та нар эмдэг одоо очиртаад ийм хэцүү байдаг гэх юм бол биш байлээ шүү. Үнэхээр их хүнд өвдөд ирсэн хүнийг бол тосч аваад үйлчилж байна. Тийм болохоор эмдгээрээ сайхан үйлчлүүлж яваарай гэж ард түмэндээ хэлье. Би ч одоо Булган аймгаас ирсэн. Тэгээд хоолой анх өвдөл юм зайлагч чадхаа байгаа л хэлсэн. Тэгээ үзүүлэх гэсэн чинь Булган аймагт нэг цэрэг татлагын үе таарчаад юм чин байдаггүй. Тэгээд цаг хугацаа алдаад бүр дотроо идэлж нээлт хийх шаардлагатай гээд Эрдэнэт явж нээлт хийлгээд тэгээ хийлгчээд эргэж Булгандаа очиж нэг хончоод дахиж амьсгал авч чаддгүй бачуурч шинжингээ амьсгал авч чадахгүй бас эмчилгээ өндөрлөл гараад тэгээд эргэж нөгөө Эрдэнэтэд очиж хагалуулсан эмчтэрээ очичаад тэгээ бас үзээд болохгүй энэ ч хагалж болохгүй мэн Улаанбаатар хотын үгээд тэгээ ирсэн. Тэгээ ирчээд дараа ирсэн ороодоо шөндө хагалгаанд орсон. Тэ. Таны хувьд одоо яг хоолоо яг өвдөж ихснээс хойш одоо яг хүндрэл өгөөд хэдэн удаа хагалуулж юу? Би ч одоо дотроо ахаад 2 зүсэлт хийлгэсэн шүү дээ. Нөгөө идэ бээр нь гарахгүй зүсэлт хийлгээд гаднаасаа дахиж зүсэлт хийлгээд амаа ангааж чаддаггүй, юм зайлагч чаддаггүй тийм л айталтай ирлээ. Тэгэл ирсэн өдрөө энэ хүлээ авах дээр чинь бас унж мунаад баларсан. Тэгээд хагалгаанд орчоо сайхан боллоо. Тэ. Тэгэхээр анх хоолоо өвдөж ихснээс хойш яг энэ хүндрэл гарахт ер нь хэр хугацаа болов? 4-5 хоногийн дотор л гэлсэн. Сүүлийн 2 өдөр бол бүр огцом хүндэрж илээ халуураал, тасралтгүй халуураал. Тэгэл хавдаал, ирүүнийхаа энэнгээр ингэж хавдаал, чигнийхаа энэ хаваар ингэж хавдал тэгэл эхэлж илээ. Тэгэхээр одоо яг ингээ хүндрэл үүсээд одоо яг эмнэлэгт ирээд одоо хагалуулахаас өмнө өөрөө ямар нэгэн бас эмчилгээ хийгдсэн юм ямар эмчилгээ ер нь хийчихв? Ер нь өвчин намдах юм л угаж исэн. Тэгээд эмнэлгээр нөгөө амьсгал бөглөрчих гээд амьсгал авч чадахгүй нэг тайвшруулах тийм тариамаар тийм л юм хийгдсэн. Тэ. Тэгээ ярил эмчилгээнд орсон да. За тэгэхээр ямар ч сан бол бас эмнэлгээ бараадаад одоо ямар ч сан хүндрэлний юмнууд нь бол гайгүй болж байгаа юм байна. За ингээ хурдан идгээрэй. Баярлалаа. За улсын 1-р төвийн эмнэлгийн чих хамруулах судлалын тасаг дээрээс одоо нэвтрүүлэг маань үргэлжлэн өрч байна. За энэ хэсгтэрээ гүйлсэн булчирхайн одоо үрэвсэл эмгэг маань хүндрэхээр ямар хүндрэлд ороод байгаа талаар бол ярилцгаар тус тасгийн их хэмж алтан түвштэй ярилцгаар үржилсэн байна. За танд энэ өдрийн мэнд хүргэе. Энэ өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр алтан түвш эмчээс нэг асуумаар байна. Таны бол одоо сүүлд бол сошиал дээр бас хүмүүст одоо сэрэмжлүүлсэн байдлаар гаргасан одоо постууд их явсан. Тэгэхээр бол энэ бол гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгэгийн хүндрэл
одоо буглаа ер нь талаар бол оруулсан байсан шүү дээ. Тэгэхээр ер нь буглаа одоо сүүлийн одоо үед танах дээр ер нь хэрэг байдлаар хүндэрж ирж байна. За сүүлийн үед бол тагнан гүйс орчмын буглаа түүнээс хүндэрсэн хүндрэлүүд маш их хэмжээгээр ирж байгаа. Бид нар сүүлийн 2017 оны 5 сараас 2018 оны 9 сар хүртэл ирсэн нийт зөвхөн манай тасаг дээр хэвтэн эмчилүүлж байгаа хүмүүсийн дунд судалгаа хийж үзсэн байгаа. Тэгэхэд нийт хэвтэн эмчилүүлээд мис сасалд орсон нэгсэндээ хүндэрсэн хэлбэр бол 100 гаруй хүн тохиолдол ирсэн байгаа. Зөвхөн энэ болохоор манай тасаг дээр хэвтэн эмчилүүлж мис сасал бол эмийн эмчилгээнд хийгдсэн хүмүүсийн тоо. Тэгэхээр хэвтээгүүгээр амралтын нөхцөлд ирж байгаа хүмүүсийнхаа тоотой нийлүүлэхүүл тагнан гүйс орчин буюу гүйсэн булчирхайн үрэвслөөс болсон буглаад хүндрэлүүдээ сүүлийн үед бол маш эрчимтэй ихсэж байгаа. Тийм ч утгаараа бид нар ярилцж агаад ард иргэдэд сэрэмжлүүлэх болох үүднээс одоо сүүлийн үед их тархаад байгаа сошиал буюу Facebook хуудасаар бид нар сэрэмжлүүлэг маягаар бол явагдаж байгаа. Тэгэхээр ер нь яагаад хүндрэл өгөөд байна? Энэ нэг талаас одоо хувь хүнээс өөрөөс нь шалтгаалаад байна уу? Эсвэл өөр хүчин зүйлсийн нөлөө байгаад байна уу? Бид нар бас энэ талаар тухайн үед нөгөө нэг судалгаан дээр харсан байгаа. Ихэнх хэсэг нь болохоор эмчлүүлэгч маань өвчтөн маань яг нарийн мэрэгжлийн эмчид хугацаа хожимдож хандсан. Тэгээ хоолойн өвдөө 7 хонсон, 10 хонсон, зарим тохиолдолд сар болоод мэрэгжлийн эмчид үзүүлээгүй, шаардлагатай эм тариагаа хэрэглээгүй, зөвхөн өвчин намдаах юм ууснаас болсон тийм тохиолдол байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар тохиолдол нь болохоор бид нар хэдийгээр эм хэрэглээд байгаа боловч бас буглаагаар хүндэрж ирж байгаа. Энийг болохоор мөн эмийн чанартай холбоотой болов гэж бодож байгаа. Тэгээд тэрнээсээ гадна эмчлүүлэгч буюу эмээсээ хамаарахгүйгээр одоо бидний нөгөө нэг уур амьсгалын нөхцөл, агаарын бохирдол, ууж эргэлж байгаа нөгөө хоол хүнсний чанар аюулгүй байдалтай холбоотой болов гэсэн бодолтой эмчилгээ хийж байгаа да. Тэгэхээр бол одоо бас тооны хувьд бол бас ихсээд юм тийм ээ, өмнөх жилүүдтэй барьсан. Тэгэхээр энэ хүндрэл маань одоо мэрэгжлийн одоо эмчнэртэй хандахгүй одоо яг мэрэгжлийн байгууллагт хандахгүйгээр явах юм бол хүндрэл нь дахиад цаашлах юм бол ямар хүндрэл вэ? Ер нь бол хоолойны мах буглаад хоолойны мах орчмын буглаа үүсдэг. Тэр нь цаашаа хүндрээд ирүү, хүзүү, тэр цэцмаа нөгөө зүрх судас, уушиг, зүрх байрладаг голтын хэсэг гэж нэрлэгддэг. Тэр хүртэл рүүгээ идээтэй хүндрэл өгсөн байгаа. Хүндрэл маань даймжрах тусмаа амнаас алдах аюултай болоод эхэлж байгаа. Тийм энэ 100 тохиолдлоос бас нөгөө маш их хүнд хэмжээний хүндрэл өгсөн нэгсэндээ голтынхаа эргэтнэлөө хүндрэл өгсөн мөн нөгөө бидний нөгөө ард иргэдийн хил занснаар эдэн цусандаа орно гэж ярьдаг тийм эмнэлгийн хэллээр бол үжил болцсон. Үжлээсээ болоод амьсгалын дутагдалд орсон тийм хоёр тохиолдол бид нар дээр амнасаа алдсан хүртэл хүндрэл гарч байгаа. Хэдийгээр бид нар мис засал хийсэн боловч хугацаа хожимдсноос болоод амнасаа алдсан хоёр тохиолдол гарч байгаа. Тийм болохоор энэ хүндрэл маань хэрвээ мэрэгжлийн эмчид хандахгүй тухайн үед эмчилгээ хийлгэхийг үүсэ болоод үхэлд хүрэх хүртэл хэмжээний хүндрэл гарч байгаа. Тий. Энэ дээр бас нэмээд хэлэхэд эмчлүүлэгч маань тухайн эмчийн бичиж өгсөн эмчилгээг бас хийхгүй байгаа тохиолдол байдаг. Бичиж өгсөн эмнээс өөр төрлийн эм хэрэгэлсэн. Тиймэрхүү тохиолдлууд бас манай дээр байгаа. Одоо жишээлбэл миний нэг хүн миний бичиж өгсөн эмчилгээг биш өөр орлуулах эмчилгээ хийгдснээс болоод хүндрэл өгчихсөн. Тийм тохиолдлууд хүртэл бид нар дээр бас бүртгэгдээд байдаг. Мөн бас нэг тохиолдол нь нөгөө нарийн мэрэгжлийн эмчтэй хандахгүйгээр эмийн сангаас дур мэдэж янз бүрийн эмнүүд авч тий. Тэгэхээр бол бас яг хүмүүс маань бас нэг юм ард иргэдийн дунд одоо хоолойроо антибиотик цацах, халуун хүүдэн жин тавих гэдэг ийм бас зүйлүүд өөрсдөө хийдэг шүү дээ. Тэгэхээр яг энэ одоо гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгийн үед энэ эмчилгээ ер нь үр дүн байна уу байхгүй юу? Ер нь бол амнаас ам дамжсан одоо жишээлбэл Facebook дээр ч гэсэн маш олон тийм группууд гарсан шүү дээ тий. Бие биендээ зөвлөгөө өгдөг. Энэ байдлаасаа болоод янз бүрийн эмчилгээнүүд байна. Одоо жишээлбэл хоолойроо эм цацж байна. Энэ бол хамгийн буруу болохгүй зүйл. Яагаад гэвэл өөрөө эм маань тухайн амны хөндийн салстыг цочроогоод улам тэр хүндрэлүүдийг улам тэр нөгөө өвчлөлийг эдэ буглаг даймжруулах хандлагатай байдаг. Тэгэхээр тэр асуудал бол байж болохгүй. Нөгөө тохиолдолд зарим хүмүүс хавдаад ирэхээр гахаа авдартай ч юм уу босод өвчнүүдтэй андуураад янз бүрийн жин тавьдаг. Халуун жин тавьж гэн, хүүтэн жин тавьж гэн, спиртээр жин тавьж гэн, бүр сүлдээ шээсээр жин тавьж гэн, тэ архиар жин тавьж гэн. Энэ болохоор тухайн өвчнийг үе шатыг, тухайн өвчний хүндрэлийг улам даймжруулнуулахээс биш ерөөсөө
эерэг хандлага биднэрт үзүүлэхгүй. Эмчилгээний янз бүрийн үр дүн байхгүй. Мөн адил бид нөгөө хүмүүсээсээ эхлээд хүндэрж ирсэн хүмүүсээсээ асуудаг юугаар жин тавьсан бэ гэхээр ихэвчлэн спиртээр жин тавьж гэн. Тэгээд шээсээр жин тавьсан тохиолдол байдаг. Тэр нь болохоор тухайн булчирхайг үрэвсүүлэх, булчирхай үрэвслийг даймжруулах, буглааг хүндрүүлэх нэг гэсэндээ тийм нөхцөл бүрдээд байгаа болохоос биш эмчилгээний янз бүрийн үр дүн байхгүй байгаа. За тэгэхээр бол ямар ч гэсэн бас хүндрээд ирж байгаа хүмүүсийг бас амнаас нь аврах тал дээр бол танаа хамт олон үнэхээр бас шаргуу ажиллаж байна гэдгийг бол бас та бүхнийг одоо энд ирээд яж захтаа бол ойлгож байлаа. За дээрэс нь бол бас хүмүүстэй урдсан сэргийлэх тал дээр бас танаа хамт олон бас сайн ажиллаж байгаад бол бас талархмаар байна. Ингээд та бүхний ажилд бол бас өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа. Бидний хүсэлтийг авч хүрэлцэн ирж одоо ингээд яг нөхцөл байдал дээрээс те одоо нэгдүгээр эмнэлгийн хувьд ямар хөө нөхцөл байдалтай бид нар буглаа ямар ихсэж байгаа гэдэг талаар юм нэвтрүүлэг хийж байгаа танаа хамт олонд баярлалаа. Тэгээ бид нар бол яг үнийг хэлэхэд ингээд сүүлийн үед маш их буглаа ихсэж байна. Бараг өдөрт 2-3 буглаа хэсгийн мэдээ алдуултай бүтэн унтуулагтай орж байна. Одоо ч гэсэн нөгөө буглаатай хүмүүс ирээд хөвтөд мис цаслын эмчилгээ хийх гээд ингээд ирчихсэн байна. Тэгээ энэ болгоныг ингэж ард иргэдэд тайлбарлах үүднээс нэвтрүүлэг хийж байгаа танаа хамт олон баярлалаа. За баярлалаа. За ингээд Цахим Эмч нэвтрүүлгийн маань одоо нэвтрүүлэг маань үргэлжлэн хурж байна. За тэгэхээр өнөөдрийн алтан түш эмчийн ярианаас бол хамгийн гол нь дор мэдээ эмчилгээ хийж болохгүй нь байна. За дээрэс нь мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн эмчиртэй хандах нь хамгийн чухал байх нь байна шүү. Тэгэхээр бол хөнгөн гэж андуурж ятал гинт богино хугацаанд хүндрэл бол үүсдэг байх нэ. Тэгэхээр бол энэ өвчнөөс өвчин сэргийлэхийн тулд мэрэгжлийн эмчиртэй бас хандж байгаараа гэж хэлэх байна. Ер нь хоолой одоо өвддөг бактериуд нь хөвчлэн стрептококкийн гаралтай байдаг. Энэ маань болохоор ер нь зүрхний хөвчлэн зүрхний булчин мөн хавхлагыг нь бол гэмтэж байдаг. Манай монголчуудад бол ерөөхдөө ер нь хавхлаг илүүтэй ял гэмтсэн байдаг. Энэ нь болохоор цаашлаад маш олон зүрхний хүндрэлүүдийг бас үүсгэх эрсдэлтэй. Тийм болохоор ер нь хоолой өвдсөн байгаа тохиолдолд заавал эмчит үзүүлээд тэр доор нь маш сайн төгс эмчилгээ хийхгүй бол энэ маань болохоор зүрх судасны өвчнөөс хүндрэх аюултай байдаг шүү гэдгийг зөв хэлмээр байна хүмүүст. Тэгэхээр хавхлаг гэмтээд ирэхээр ер нь ямар төрлийн зүрхний төлөвлөдөг вэ? За хавхлаг гэмтэн гэхлээр ер нь бол хавхлаг хэр гэмтснээс хамаарч эмгэгүүд бол өөрчлөлт өгдөг байгаа. Хөнгөн хэлбэрийн хайхан бол харьцангуй гайгүй. Ер нь бол ер нь нэг тийм асуудал үүсэхгүй. 2 3 дугаар зэрэг болоод ирэх юм бол одоо нөгөө нарийнсан байна уу? Одоо тэр материал хавхлагын яг хөвчлэн материал хавхлаг гэмтдэг л дээ. Тэгэхээр 2 хавц хавхлаг гэж бол ярьдгийг. 2 3 дугаар зэрэг байгаа тохиолдолд зүрхний дутагдал тэгээ одоо нөгөө цус чин тэрүүгээр гүйж чадхаа байж гэнэ гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр тэгээд ирэхлээрээ нөгөө зүрхний дутагдал тэр нь орондоо зүрхний дутагдал бусад өөрчлөлтүүд үүсдэг. За тэгэхээр та хэд маань бас сая харсан бах эмчилгээгээ буруу хийх, за дур мэдийн эмчилгээ хийх ямар хүндрэл төрөж болдог талаар бол бас одоо бодит байдлаарсан сурвалжлага мэдээллийг хүлээж авлаа. Тэгэхээр эмчилгээний зарчим ер нь ямар байх ёстой юм бэ гэдгийг бол та бүхэндээ мэдээлэл хүргэе. За тэгэхээр бол түрүү хэлсэн. Үүсгэгчийн хувьд бол нянгийн гаралтай байна уу, вирусын гаралтай байна уу гэдгийг мэдхийн тулд эхлээд хоолойны арчдасыг өгөх хэрэгтэй гэсэн. За хоолойны арчдас аваад тэндээсээ өсгөр бэлддэг. За тэгэхээр өсгөр дээрээсээ бол ямар нянгийн хэрвээ нянгийн гаралтай байгаа бол ямар нянгаас одоо үүсгэсэн байна гэдгийг бол өсгөрлж мэднэ гэсэн. Стафилококк нь байна уу, стрептококк нь байна уу гэдгийг өсвөрлөөд мэднэ гэсэн. За нyan судлалын лабораторид энэ бол хийгддэг. За энийхээ дараагаар бол хэрвээ стафилококк гэдэг нянгаар үүсгэгдсэн байлаа гэхэд энэ нyan маань антибиотикийн ямар антибиотикт мэдрэг байна гэдгийг бол одоо мэдрэг чанарыг бол үзчихэд гэсэн. Тэгэхээр бол эхлээд үүсгэгчээ зөв тодорхойлчих нь байна. За үүнийхээ дараагаар яг тэр үүсгэгчдэр мэдрэгээр очиж үйлчлэдэг антибиотика сонгож хэрэглэх юм бол эмчилгээний үр дүн маш сайн байх нь байна. За үүсгэгчдийг бол маш хурдан сайн дарж өгч чадсанараа одоо хүндрэлүүд гарахаас бол сэргийлж чаддаг байх нэ гэсэн. Тэгэхээр бид нар өөрсдөө дур мэдийн хэмжлэгээ хийснээрээ эхний хугацаанд хэсэг хугацаанд шинж тэмдэг дарагддаг боловч мэдрэг чанар байдлаар үйлчлж чаддаггүй болохоор энэ одоо далд байдал шилжээд энэ цаашаагаар хүндрэлт үүсгэж яадаг ийм бас хоруу чанартай байх нэ. Тэгэхээр бол ямар байдлаар одоо эмчилгээг хийхийн тулд тэр үүсгэгчийг өсгөрлөдөг талаар бид нэр сурвалжлага мэдээлэл бичсэн байгаа. Ингээд нyan судлалын лабораториос хийсэн сурвалжлага мэдээллийг авчихсан уу?
Тэгэхээр нэн судлалын лабораторийн эмчийн зүгээс хэлэхэд бол гүйлсэн булчирхайн хурц үрэвсэл буюу одоо бидний нэрлэж ажилласнаар хоолой өвдөх гэдэг өвчин нь болохоор өсөө ганцхан л үүсгчтэй байдаг. Энэ бол Streptococcus pyogenes гэдэг дэлхийд даяар одоо хаанч тэр энэ өвчин энийгээр одоо бактериар энэ гүйлсэн булчирхайн хурц үрэвсэл өвддөг. Энэ тэгтээ нийт одоо ингээ хоолой өвдсөн хүмүүсийн ерөөсөө л 20-30% ялангуяа залуу хүмүүс, хүүхдүүд 20-с доош насных нь энэ өвчнөд өвдмөдгөө байдаг. Тэгэхээр Streptococcus pyogenes-ийг ерөөсөө эмнэлэг зүйн буюу одоо эмнэлгийн одоо нэн судлалын лабораторид энийг илрүүлдэг, эмчилгээ хийдэг. Гүйлсэн хэсэг чинь ерөөсөө л бидний нэрлэдэг ханиад вирусын шалтгаантай байдаг. Энэ тохиолдолд ерөөсөө антибиотик эмчилгээ хэрэглэхгүй ханиадаа л эмчлэх юм бол аяндаа нэг гүйлсэн булчирхайн үрэвсэл маань намжичдаг. Тэгээ ихэнх нь бол вирусын гаралтай байдаг. Залуу хүмүүс хүүхдүүдэд л ерөөсөө одоо бактерийн гаралтайгаар гүйлсэн булчирхайн хурц үрэвсэл үүсдэг. Тэгэхээр энэ тохиолдолд бол ерөөсөө л нэн судлалын лаборатори шинжилгээгээ өгөөд антибиотик мэдрэг чанарыг үнэлүүлээд тухайн тохирсон мэдрэг антибиотикаа хэрэглээд энийг бол бүрэн эмчилж одоо тэр бактерийг устгах явах ёстой. Хэрвээ ингээд устгаагүй тохиолдолд бол тухайн бактери маань эсрэг хурц халдвар үүсээд хүний биед буцаад нөгөө дархлааны уруулаараа одоо иммун комплекс үүсдэг. Иммун комплекс буюу одоо тийм нэгдэл үүсдэг. Энэ нэгдэл маань бүрэн одоо арилж чаддаггүй. Ихэнх хүмүүст арилж чадахгүй цусаар эргэлдэж явсаар агаад магадгүй 2-3 жилийн дараа энэ бол нөгөө нэг одоо холбогч хэдүүдэд буюу үеимэгч зүрхний хавхлаг дээр суугаад гимтээдэг. Тэгэхээр энийг бид нөгөө нэг хоолой өвчин, үеимэгчэнд орлоо, зүрхэнд орлоо гэж ярьдаг. Тэгэхээр ерөөсөө л гүйлсэн булчирхайн одоо хурц үрэвсэл буюу хоолой дангаараа өвдөд маш өндөр халуураад хорлого ихтэй байх юм бол эмчид хандаж одоо энэ шинжилгээгээ өгөөд энэ бактери байх юм бол антибиотик мэдрэг чанараа үзүүлээд энийг яг одоо тохирсон антибиотик аваад устгах нь л одоо дараагийн хүндрэл өөрөө үжиг хүндрэлүүдээс бид нар одоо хамгаалж чаднаа л гэсэн. Тэгэхээр энэ гүйлсэн булчирхайн хурц үрэвсэл буюу хурц үрэвслийн үүсгэгч Streptococcus pyogenes илрүүлэх гол шинжилгээ маань бол хөөмийн арчдсын бактериологийн шинжилгээ өгдөг. Энийг өгөхдөө тухайн хүн өөрөө одоо ерөөсөө хоол идээгүй одоо ам угаагаагүй байх хэвээр энэ тохиолдолд хоол идээд ам угаачих юм бол нөгөө нэг шинжилгээний хариу буруу гардаг. Тэгэхээр үлэн дээрээ ирээд лабораторитой юм уу эсвэл одоо чих амар хоолой эмчнэрээр зориултынх нь одоо бамбараар авчаад шинжилгээг лабораторид хэрэглэдэг. За залгуурын арчдас өгөхөд 7-оос 14 хоногийн өмнө антибиотик угааг байх хэрэгтэй. Өглөө эрэхтэй амаа угаагүй. Юм мууж идээгүй өлөн ирж шинжилгээ өгнө. Даваад бол нэгдүгээр тэр чинь өвчнөө зөв уншлуулна. Зөв уншлуулад үнэхээр вирусын гаралтай байх юм бол бид нар антибиотик эмчилгээ хийхгүй зөвхөн биеийн дархлаагаа сайжруулад тэр хүн маань болчин. Хэрвээ Streptococcus pyogenes буюу энэ бета гемолитич Streptococcus гэж ярьдаг энэ бактери байх юм бол бид нар заавалчгүй антибиотик эмчилгээ гэж энийг устгаагүй тохиолдолд нөгөө хоолой өвчин маань үеимэгчэндөө зүрхэндөө орох юм хүндрэл байдаг. Бүр цаашлаад ингээд одоо насаараа тахир дутуу болж ажлын хөдөлмөрийн бүтээмж нь буурцаатай. Ийм л одоо мөр даавартай байдаг. Цахим Эмч нэвтрүүлгийн эрүүл амьдралын хэсэг үргэлжлэн хурж байна. За, эрүүл амьдралын хэсэг маань нэг онцлогтой. Тэгэхээр энэ онцлог юу гэхээр аливаа өвчнийг өвчснийхэн дараа биш өвдөхөөс нь урьдчилан сэргийлэх арга замуудыг бол энэ хэсгтэрээ танилцуулгаараа бас онцлогтой. За, тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгийн маань сэдэв бол одоо гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгийн талаар бол мэдээлэл хүргэж байна. За, тэгэхээр яг энэ хэсгээр бол гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгээс урьдчилан сэргийлэхийн тулд ургамлын гаралтай ямар бэлтгэлийг бид нар хэрэглэж болох талаар мэдээлэл өгөхөөр Цахиур төмөр компани эмч төлөөлөгч даваа царин хүрэлцэн ирсэн байгаа. За, танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Танд ч гэсэн энэ өдрийн мэнд хүргэе. За, тэгэхээр даваа царин битэрийн бас олон нийтэд танилцуулах гэж байгаа зүйл бол энэ Гимлай одоо брендийн одоо кофлет гэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ бол ургамлын гаралтай байгаа. За, тэгэхээр ургамлын гаралтай энэ бэлтгэл маань ямар найрлагууд ер нь орсон байна? За, манай кофлет хүлхэмэл маань бол олон янзын хэлбэртэй байгаа. За, жишээлбэл энэ 250 мг-тайгаар болон за 60 ширхгээрээс хавлагдсан ийм хэлбэрүүдтэй мөн сироптой гэд бас байгаа. За, тэгээд гол найрлага нь бол ерөөсөө зүгийн бал байдаг. За, зүгийн бал 126 мг агуулсан. Тэгэхээр хамгийн өндөр тунтай агуулж байгаа бүтээгдэхүүн зүгийн балыг тавьж өгсөн байгаа тийм ээ.
Тийм тэгээд та бүхэн бол сайн мэдэн шүү дээ тий. Зөвгийн бол маш олон эрдэс байдас шимт хижээл байцуудыг бол агуулдаг. За үүнээсээ гадна бол халдваргүйжүүлэх, үжилгүйтлэх үйлдэл нэлээд өндөртэй. За мөн үрэвслийн эсрэг давхар үзүүлдэг. За дээрэс нь энэ бол гурсан хоолойн сасдын одоо зочирлыг багасгаж өгснөөр ханиалгалыг бас намдаах юм үйлдэл үзүүлдэг. Тэгэхээр манай хүлхэмлийг бас ханиалгаж авах үед бол бас хэрэгжилж болно. За үүнээсээ гадна цагаангаа, жүрж, нимбэгний юм амттай юм 3 өөр хэлбэр гарч ирсэн. За тэгээд мөн одоо эндээс нь тайлбарлах юм бол жишээ нь цагаангаа бол өөрөө бол маш сайн одоо үрэвслийн эсрэг өвдөлт намдаах үйлдэл үзүүлдэг ийм бүтээгдэхүүн байгаа. За тэгээд өнөөдөр үүнээс гадна манай Монголд ургадгүй тэгсэн мөртлөө энэ тхэг улсад ургадаг ургамлууд бас агуулдаг. За гол найрлагын та бүхэндээ танилцуулъя л да. За энэ хайр цэгнийхэн гадаргуу дээр бол бүх ургамлуудын найрлагууд энэ бол бичсэн байгаа. За тэрний дандаа трикато гэж ургамал байгаа. Монголоор бол 3 халуун үр гэдэг нэртэй байдаг. За тэгээд тэр нь хар перд, цагаан гааны үр, за бэвлэний үр гэдэг энэ 3 үрийг агуулдаг. Энэ үр нь маань яг нөгөө хэсэг газрын өвдөлтийг намдаах, үрэвслийг дарах, за халдваргүйжүүлэх үйлдэл бас үзүүлдэг ийм ургамал байгаа. За мөн терминала чипула гэдэг ургамал байгаа. За энэ ургамал нь бол гол үйлдэл нь ерөөсөө нянгийн эсрэг үйлдэл үзүүлдэг. Тэгэхээр одоо хоолой гүйлсэн булчирхайн үрэвслийг үүсгэж байгаа гол нянгийн эсрэг бас үйлдэл үзүүлдэг их даваа талтай юм бүтээгдэхүүн байгаа. Одоо энэ дэр бол нянгийн эсрэг үйлдэлтэй гэдэг чинь тийм. Тэгэхээр өнөөдрийн бас манай нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгчд маань бас нэг зүйлийг бол ойлгож байгаа бах. Ер нь бол бидний амны хүндэд бол ингээд бактери нэн бол байж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хэсэг газрын дархлаа тогтолцоо муудчих. За дээрэс нь одоо энэ бактерийн одоо нөгөө талаас нь бол тоон хэмжээ өсчих гэдэг нэг хоёр зүйл нөхцөлдөд байгаа, тийм ээ. Тэгэхээр энэ кофлет маань одоо жишээлбэл тэр хэсэг газрын дархлаа тогтолцоог хэр дэмжиж өгдөг юм болоо? Кофлет өрөл маань өөрөө бол хэсэг газрын яг дархлаа тогтолцоонд нөлөөлөх үйлдэлийн бол одоо зөвгийн балмаан л илүү сайн үйлдэлийн үзүүлж өгнө л дөө. Одоо өөрөө бол маш хүчтэй антиоксидантын тоонд бас ордог шүү дээ. Зөв. Тэгэхээр одоо энэ бол хөөрхөн ингээд яг чихэр хэлбэрээр савлагдсан байна. Тэгэхээр бол яг хүүдэн сэрүүний хувьд бол бага насны хүүхдүүд хамгийн их өвддөг бол ерөөсөө хоолой үрэвсэл эмгүүд байгаа шүү дээ. Гүйлсэн булчирхайн одоо үрэвсэл байна. За бидний хоолой эдэлэх гэж ярьдаг тийм ээ. За сайжлах юм бол ларингит, за залгуурын үрэвсэл фарингит гэж ярьдаг тийм. Тэгэхээр энэ үед бол энийг урсан сэргийлэх зорилгоор хэрэгжилж болно гэж би ойлгоод байгаа. Тийм болно. Энэ өөрөө 100% ургамлын найрлагатай учраас ямар нэгэн гаш нөлөө байхгүй. Дээрэс нь кофлет үрэл маань бол маш олон тооны судалгаа бол хийгдсэн байгаа. Тэгэхээр баталгаатай, чанарын баталгаатай бүтээгдэхүүн учраас та бүхэн өдөр тутамдаа тий хоолой хөдөлтөөс урьдчилан сэргийлэх зорилгоор хэрэгжилж болно. Надад бол хамгийн гол нь ингээд манай үзэгчд бас харж байгаа. Яг ингээд хөөрхөн чихрийн хэлбэртэй. Чихэр одоо ингээд задлангуут бол яг ингээд бор хөрхөн чихэр байна л да. Тэгэхээр хүүхдүүдэд одоо энийг чихрийн оронд гоё хэрэглүүлээд авах юм бол энэ доторх одоо сахарын агуулмж юу нэр байдгийг. Сахарын агуулмжтай юу? Дотор ямар нэгэн сахарын агуулмж байхгүй. Түрүү хэлсэнчлэн нөгөө зүгийн бал нэлээд өндөр тунгаар агуулж байгаа учраас айгүй гоё юм байгалийн чихэрлэг амт байна. Тэгэхээр зүгийн балны нөгөө байгалийн фруктозын амт бол байх нь тийм ээ. Тэгэхээр бол бас үзэгчд маань бол хүүхдүүдэд хоолойн идээлээд үрэвснийхэн дараа одоо антибиотикоор одоо хүүхдүүдийг эмчилгээсээ өмнө одоо өвдөхөөс өмнө энэ нянгийн тодорхой хэмжээний үрэвслийг дарддаг амны хүндийг тодорхой хэмжээнд цэвэршүүлж өгнө, ариутгаж өгнө гэж бас энгийнээр бол бас ойлгож болох гэдэг шүү дээ. Тэгснээрээ нэг өвдөхөөс өмнө нэм бактериудыг энэ одоо ургамлын гаралтай чихрээрээ бид нэр өдөртөө гүлгээд хэрэглээд тахад бол болно гэсэн үг тийм ээ. Амт нь их гоё хайз. Гоё нөгөө сингилсэн гааны амт бол амтдаг чинь тодорхой хэмжээний тийм чихэрлэг хэмээн яг нэг фруктоз байгалийн юуных нь амт бол байна л да. Тийм. Тэгээд сүүлд энэ нөгөө шинжлэгдэж гарсан энэ жүржтэй цагаан гаатай энэ нимбэгтэй энэ хэсгүүд бол яг гоё амтнуудаараа одоо шинэ жүржийн амттай одоо жүржийн амттай буюу энэ дэр нимбэгний амттайгийнх нь хайрцгийг бол та бүхэнд харуулж байна. Энэ одоо их гоё нимбэг шиг амттай байна. Энэ нь болохоор жүрж шиг амттай, энэ цагаан гааны амтыг илүү төрүүлдэг бол энэ нь бол сингэнсэн одоо гаа шиг амтыг бас ингэ мэдрэмж төрүүлдэг. Тэгэхээр бол их гоё хэрэглээ болох гэдэг юм л да. Хүүхдүүдтэй чихэр өхийн оронд бол кофлетэ өгөөд иж болох нь байна тий. Тэгэх юм бол өвчнөөс урьсан сэргийлж өгнө. Хамгийн гол нь өдөрт хэдий өгөх зүв бай. Өдөрт бол нэг ширхгээр өдөрт 3-4 удаа өглөхөд бол хангалттай тий. Чихэр идэх нь л өгчөөлөх нь шүү дээ. Ер нь бол бас тэгж хэрглэж болно. Тийм ээ. Энийг одоо ямар нэгэн одоо яг эмчийн жороор олгодгүй эсвэл эмчийн жоргуугаар олгодог төрөлтөд орж явдаг. Энэ бол нөгөө 100% ургамлын найрлагатай бүтээгдэхүүн учраас жоргуу тасагт бол байрладаг. Тэгээ жоргуугаар бол олгогддог. Тэгэхээр бол манай ус үзэгчд маань энийг гэртээ аваад өөрийнхөө одоо гүйлсэн булчирхайн үрэвслээс урьдчилан сэргийлэхийн тулд за үр хүүхдүүдээ
үрэвсэл эмгээг хүрхгүй тулд бол бас урьдсан сэргийлэх байдлаар хэрэглээд яваад иж бол болох нь байна тийм ээ. Үүнээсээ гадна бас яг нөгөө өвдсөн байгаа үед нь бол бас бусад эмчилгээтэйгээ хавсраад хэсэг газар нөгөө яг гүйлсэн булчирхайн үрэвслийн үед чинь нөгөө юм залхахад хөндөртэй, ярахад хүртэл хөндөртэй болоод тэгээ шөнө унтахад хүртэл хэцүү байдаг. Тийм завируудад намдаах зорилгоор бас ойр 3-4 цагийн зайтаагаар бол хүлгээд бусад эмчилгээтэйгээ хавсарч хэрэглэж болно. За тэгэхээр бол бас манай үзэгчд бол Цахим төмөр компани эмч төлөөлөгч даваа цэрэг маань ирж одоо эцэг эхчүүд бас их чухал мэдээлэл өргөлээ. Энэ юу гэхээр хүүхдүүдийн чихрийн хэрэглээг одоо ургуулын гаралтай амны хөндийн үрэвсэл эмгээс урьдсан сэргийлэх боломжтой кофлетер солих юм бол бас их үр дүнтэй байх нь. Тэгэхээр бол шинэ одоо юм сонирхолтой мэдээлэл өргөсөн даваа цэрэг эмчтэй бас баярлалаа. За баярлалаа. Цахим эмч нэвтрүүлгийн зөвлөм цэцгүүгээр хэлж байна. За өнөөдрийн дугаар дээр гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгийн талаар та бүхэнд эрүүл мэндийн нэвтрүүлгээ бэлтгэн өргөлээ. За тэгэхээр гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгийг үүсгэж яадаг үүсгчийн хувьд бол нингийн гаралтай байж яадаг байх нь байна. За вирусын гаралтай үүсгчүүд байж яадаг байх нь. Тэгэхээр бол энэ хоёр үүсгчээс нь хамаарат эмчилгээний зарчим, эмчилгээний төлөвлөгөө бол хоёр өөр тусдаа явж байдаг гэсэн үг. Тэгэхээр вирусын гаралтай үед бол дур мэдэн антибиотик эмчилгээ хийх нь ямар ч үр дүнгүй болохыг бол өнөөдрийн нэвтрүүлгээр та бүхэн маань хүлээн авч үзсэн баха. За тэгэхээр гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгийг буруу эмчилснээс, дутуу эмчилснээс бол гарах хүндрэлүүд бол их хүндрэлүүд байдаг. За хэсэг газрын буглаа, за зүрхний хавхлагын гажиг, за өвний үрэвсэл эмг гэж их хүндрэлтэй ийм өвчнүүдэд бол хүрч яадаг байх нь байна. За тэгэхээр энэ хүндрэлүүдэд хүрэхгүй тулд хэрвээ гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгээр өвдсөн бол та эмчилгээгээ хийхээс өмнө хоолойны арчдасаа өгөх. За тэрийг цаашлаад нянгийн одоо өсгөрлөөд ямар өвсгч байгаа нь тэр нь ямар антибиотикт одоо мэдрэг байна гэдгийг үзсэний дараа эмчилгээгээ сонгон хэрэглэх нь бол хүндрэлт бол хүргдэггүй. За дээрэс нь эмчилгээний үр дүн өндөртэй болохыг бол өнөөдрийн нэвтрүүлгээс та бүхэн маань хүлээн авч үзлээ. За тэгэхээр бол нэвтрүүлгээрээ бас та бүхэн танилцуулсан өвдөхөөс өмнө урьдсан сэргийлэхийн тулд тэгвэл бид нар ямар аргачлалыг хэрэглэх нь чухал юм бэ гэхээр өнөөдрийн та бүхэн танилцуулсан ургамлын гаралтай кофлет бэлтгэлийг бид нар хэрэглэснээрээ амны хөндий, за амьсгалын дээд замны хүндэд байж байгаа үүсгэгчийн эсрэг бол тодорхой хэмжээний үйлчлдэг байх нь. За дээрэс нь хэсэг газрын дархлаа тогтолцоог бол дэмжиж өгч яадаг ийм бэлтгэлийг бол та бүхэндээ танилцуулаа. Тэгэхээр за хүүхдүүдэд гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгээс урьдсан сэргийлэхийн тулд бол өнөөдөр танилцуулсан кофлет бэлтгэлийг бол чихэрний оронд хэрэглэх юм бол хамгийн их үр дүнтэй болохыг бол та бүхэндээ мэдээлсэн. За тэгэхээр хүүхдүүдэд өдөрт 1 ширхгээр 3 удаа хэрэглэх юм бол гүйлсэн булчирхайн үрэвсэл эмгээс урьдсан сэргийлж бүрэн болдго юм байна гэдгийг бол та хэд маань мэдж авсан баха. Ингээд Цахим эмч нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар үүгээр өндөрлж байна. Өвдснөөс өмнө урьдсан сэргийлээрэ гэж хэлэх байна.